шүн хуган цаарунна хагасан гэрлэн авсад бүдиглээ яралгүй ангал тамиг үнчивэхтэй ялах зүдэн сүдэртэй төрнө. Залуу энгийн төрхтэй 50 царайтай нэгэн хүн аажмаар алхан ойртож байлаа. Хонг Жун түүнийг хараад гайхаж орхив. Тэр залуу хажуугаар нь өнгөртөл нүдээ салгаж чадахгүй ширтсээр байлаа. Бүр ямар ч үг хэлж чадсангүй. Тэр үед Чой ойртож ирээд зөөлөн хэлв, "Босс." Гэвч Хонг Жуны огт хөдөлсөнгүй. Тэр одоо ч өнөөх залууг ширтсээр байлаа. Хариу өгөхгүй байгааг хараад Чой дахин дуудлаа. Эцэст нь Хонг Жун зүгээр л чимээгүйхэн хэлв. "Чой, болгоомжтой бай." Чой үүнийг ойлгосонгүй. Тэр үед Демон Гэлдийн тухай анхааруулж байна гэж боджээ. Дэсон инээгээд хэлв. Тэр угаасаа үргэлж болгоомжтой байдаг. Тиймээс санаа зовох хэрэггүй. Гэвч Хонг Жун толгой сэгсрээд хэлв. Тэднээс болгоомжлох хэрэггүй. Харин чиний ард байгаа тэр хүнээс болгоомжлох хэрэгтэй. Тэр үед Зон утсаар Чин ховдоо ярьж байв. Чин хов нөгөө талд нь дахин уучлал гуйж байлаа. "Би очиж чадахгүй боллоо. Гэхдээ чамд олон зүйл явуулсан." Тэр бас хэлв. "Хэрвээ чи авахгүй бол хайсантай ялгаагүй." Гинэт чанга яригчаар зарлал сонсогдов. Шалгалт 30 минутын дараа эхэлнэ. Бүх оролцогчид хувцас өмсөөд 3 гэр танхимд цугларно. Зон автомат машин vending machine-ийн өмнө зогсож байлаа. Тэр яаж ашиглахаа мэдэхгүй баг зэрэг бодолж байв. Дараа нь машин дээр наасан. Зааврыг олж харлаа. Заавар 1 хурууны хийгээ уншуулна. 2 доороос унсан хайрцгийг авна. 3 доторх тоног төхөөрөмжийг шалгана. Зон яг тэр дараалалаар нь хийв. Удалгүй 1 хайрцаг доош унав. Тэр дотор нь харахад баг зэрэг сэтгэл дундуур болов. Учир нь доторх бүх зүйл маш энгийн харагдаж байв. Бараг хуучин хэрэгэлсэн зүйл шиг. Тэр үед бусад оролцогчид бүгд хувцасаа сольж дуусаад 3 гэр танхимд аль хэдийн цугласан байлаа. Нэг халдсан залуу бас шалгалтад оролцох боломж авсан байв. Тэр гомдол гаргасны ачаар оролцож чаджээ. Учир нь тэр өнгөрсөн жилийн хэмжих машин түүний авьяасыг буруу хэмжсэн гэж боддог байлаа. Өнөөдөр тэр бүр илүү ууртай байв. Яагаад гэвэл хэн нэгэн түүний толгойг зөвшөөрөлгүй хүрсэн байлаа. Тэр бодлоо хэрвээ тэр хүнийг дахин харуул заавал сургамж өгнө. Гэтэл гинэт 1 гар дээрээс нь ирээд толгой дээр нь хүрв. Тэр бараг ухаан алдах шахав. Тэр бодлоо шалгалт эхлэхээс өмнө гарчхуул дээр юм байна. Яг тэр үед Зон хувцас сольж дуусаад цээжин дээрээ оролцогчийн дугаар 104-ийг зүүсэн байв. Тэр хүлээлгийн танхим руу орлоо. Алхахдаа гараа эргүүлж булчингаа халааж байлаа. Бүх оролцогч цугласны дараа тэднийг спортын цогцлборын өөр нэг өрөө рүү авч явлаа. Оролцогчдын дугаар Чой 16, Жансен 14, Зон 104 бүх хүмүүс ирсэн байв. Тэд удахгүй болох шалгалтын тухай ярилцаж шуугилдаж байлаа. Гинэт өрөөний гэрэл аслаа. Маш хурц гэрэл байв. Тэгээд хүн бүрийн толгой дээр 3 том гэрэлтэг дугуй гарч ирлээ. Бүгд цочирдов. Юу болж байгааг хүн бүр ойлгосонгүй. Тэр үед микрофон тогших чимээ сонсогдов. Тайзан дээр хар костюм, нүдний шилтэй хүн гарч ирлээ. Тэр өөрийгөө шалгалтын хянагч гэж танилцуулав. Тэр хэлв, энэ жилийн шалгалт 3 үе шаттай. Үе шат бүр өөр орчин болон өөр даалгавартай. Оролцогчид 50 байж чадсангүй. Учир нь ийм хачин хэлбэртэй шалгалт өмнө нь хизээж болоогүй. Тэгээд 51 дугаартай оролцогч гараа өргөж асуув. Зэвсгээ хизээ авах вэ? Хянагч хариулав, энэ удаа хинч зэвсэг авчрахгүй. Мөн хинч зэвсэг авахгүй. Та нар зөвхөн одоо өмсөж байгаа хамгаалалтын хэрэгслээ ашиглаж болно. Үүнийг сонсоод бүх өрөө шуугиж эхлэв. Хүмүүс хэлв, зэвсэггүй яаж тулдах юм бэ? Тэр үед гинэт нэг дуу сонсогдов. Сайн байна уу оролцогчдоо? Би бол Эйболд. Энэ шалгалтын турш та нарын туслах байх болно. Энэ шалгалтын сэдэв бол Эйболд хэлв. Энэ шалгалтын зорилго бол та нар өөрийн жинхэнэ хүчийг хэр сайн ашиглаж чаддгийг харах юм. Халуун харанхуйдч бай, хөлдөг шахам хүйдэн шүнж бай.
Анчны үнцэн зэвсэгт биш. Харин түүний бие дурсаж байгаа хүчит байдаг. Товчоор хэлбэл өөрийн хүчиндээ найдаараа тулалдах чадвараа харуул ямар ч нөхцөлд дасан зохиц. Хэрвээ асуулт байхгүй бол би хаалгыг нээн. Оролцогчид дүрмийг сонсоод одоо ч гайхаж байлаа. Гэтэл тэдний ард том хар нүх, хаалга, нээгдэв, хянагч хэлв, сүүлийн игнэнийхэн урагш. Тэгээд хэлв, бүгдэд нь амжилт хүсье. Шалгалтын нэг өр шат халуун орны ширэнгэн ой байлаа. Тэнд агаар маш халуун бас чихтэй байв. Бүгд хөлсөө гоожуулж амьсгаадаж эхлэв. Нэг оролцогч хэлв, ингэсээр байвал шалгалт эхлэхээс өмнө би шарагдах нь. Бүх шалгалтыг хяналтын өрөөнд шууд дамжуулж байлаа. Олон хүмүүс дэлгэцээр оролцогчдыг ажиглаж байв. Зарим зохион байгуулагчид хэлв, энэ жилийн оролцогчид сул юм шиг байна. Харин зарим нь хэлв, үгүй ээ. Энэ жилийн шалгалт хэтэрхий хэцүү. Ингэвэл бүгдийг унгааж магадгүй. Дэлгэц дээр Чой маш тайван байлаа. Тэр халуунд ч ядарсан шинжгүй байв. Тэр бодлоо цэгцэлж хүчээ хэмнэж болгоомжтой хөдөлж байлаа. Хон Чун түүнийг хараад сэтгэл хангалуун толгой дохив. Чойн дэлгэцийн хажууд Жэйнийн зураг гарч байлаа. Тэр инээмсэглэж байв. Үүнийг хараад шүүгчийн үнэлгээ илүү өндөр болов. Red Demon Guild-ийн багийг хараад шүүгч бас толгой дохив. Тэр бодлоо, энэ удаа тэд сайн бэлдсэн юм байна. Тэр бас баяртайгаар бодлоо. Sun Guild-ийн тэр өвгөн одоо лав маш их сандарч байгаа байх. Red Demon Guild-ийн шилдэг оролцогч маш онцгой харагдаж байлаа. Хэн эргэж харахад Sun Guild-ийн өвгөн нүдэн том болж гайхсан байдалтай байв. Хэн бодлоо, ийм жижиг зүйлд ингэж их гайхах гэж. Дэлгэц дээр Зон маш тайван байлаа. Халуун агаар түүнд огт нөлөөлөхгүй байгаа мэт харагдав. Хүмүүс шивнэлдэж эхлэв. Энэ хүн хэн юм бол? Яагаад ингэж тайван байгаа юм? Күй дэлгэцийг хараад царай нь цайв. Учир нь Зон бүр хөлсч гарахгүй байв. Зарим хүмүүс бодлоо, тэр магадгүй хамгаалалтын хаалт хэрэглэж байгаа. Гэхдээ нууж байгаа байх. Үнэн дээр шалгалтаас өмнө Зон Гордонийн цус уусан байлаа. Тэр нөлөө нь ингэж хурдан гарна гэж бодоогүй. Хэрвээ хүмүүс мэдвэл тэр шууд шалгалтаас хасагдана. Гэхдээ түүнд одоо 46 цаг 52 минут 48 секунд гадаад орчны нөлөөнөөс хамгаалах хүч үлдсэн байв. Тэгээд жинхэнэ сорилт хараахан эхлэегүй байлаа. Гэтэл олон оролцогч аль хэдийн халуунд туйлдаж эхлэв. Гинэд хүн бүрийн бугуун дээр ягаан гэрэлтэг бугуурч гарч ирлээ. Системийн мэдэгдэл гарч ирэв. Нэг өр шатны зорилго. 20 Swamp Goblin агнах Зон огт айсангүй. Түүний нүдэнд итгэл дүүрэн байв. Тэр сорилт руу алхлаа. Дохой дуугармагц тэр аянх шиг хурдан урагшгүйлээ. Үүнийг хараад бусад оролцогчид ч даган гүйлдэж эхлэв. Бүгд нэг өр шатыг давах зорилготой байлаа. Гэтэл нэг оролцогч чулуунд бүдэрч чалан дээр унав. Тэр ууртаагаар харааж эхлэв. Гинэд газар дээрээс тунгалаг ус гарч ирэв. Тэр маш их цангаж байсан. Тиймээс загас ус руу үсрэх шиг шууд очиод уух гэж оролдлоо. Гэтэл гар нь усанд хүрмэгц ус гинэд наалтамхай зүйл болж хоёр гарыг нь чанга оров. Тэр сандарч эхлэв. Дараагийн мөчид тэр агаарт өргөдлөө. Тэгээд хүмүүс ойлгов. Тэр ус биш байжээ. Тэр бол авраг наалтамхай утны слайм байв. Энэ амьтан намагт амьдардаг. Тэгээд өөрийгөө ус шиг харагдуулж ан хийдэг систем. Систем зарлав. 94 дугаартай оролцогч хасагдлаа. Эмнэлгийн баг тийш явж байна. Наалтамхай утны толгой гинт хавдаж дараа нь бөмбөлөг шиг дэлбэрэв. Дотор нь 94 дугаартай оролцогчийг хамгаалсан бөмбөрцөг байсан. Тэр газар унсан ч хамгаалалт нь эмчнаар эртэл хിവэр байв. Ойн өөр хэсэгт Зон зогсолтгүй гүйж байлаа. Тэр ямар нэг зүйл хайж байгаа юм шиг харагдав. Хайсан зүйлээ олсонгүй. Тэгээд чиглэлээ өөрчилж өөр газар руу явлаа. Яг тэр үед 3 эмнэлгийн ажилтан хасагдсан оролцогчийг аврахаар ирэв. Гинэд сорвтой нүртэй хүний холбооны төхөөрөмж дуугарлаа. Тэр нэгэд харуул ганцхан мөр байсан. 104 дугаартай оролцогчийг мөрд. Үүнийг хараад Хендесийн нүдэнд муухай санаатай гялбаа гарч ирэв. Тэр үед бутнаас нэг мангас гарч ирлээ. Тэр толгоогоо эргүүлж өөрийн нутагт орж ирсэн хүнийг ширтэв.
Өөр нэг оролцогч том чулуу барьсан байв. Тэр өмнө нь довтлоогүйдээ харамсаж байлаа. Тэр гоё гинтийн дайралт хийх гэж бодож байсан ч боломжоо алдсан. Нүд нь улаангаас шиг ассан мангас гинэд иргэв. Түүний өмнө Хэндон зогсож байлаа. Тэр инээмсэглээд зөөлөн хэлв. Чи миний бодож байгаа зүйлийг бодож байгаа биз дээ, том залуу. Мангас архирлаа. Олон зуунууд гялбан гэрэлтсэн хилтерхий агаарт тархаж, тэд тасралтгүй довтлогоо болон мангас руу цутгав. Тэр хүчтэй дайралтаас болж ойн нэг хэсэг галтай дэлбэрэлтээр тесрэв. Энэ бүхнийг ойролцоо байсан аврах багийн ажилтан харж, эн чинь 104 дугаартай оролцогч байна гэж ойлгов. Тэр өмнө нь энэ хүнийг харж байгаагүй. Тэр бодлоо, тэгэхээр энэ түүний устгасан анхны мангас биш байна. Нийт 6 болсон байна. Тэр бүр язгууртнуудтай өрсөлдөж буй оролцогчдоос цул биш юм. Зон ойлгож байлаа. Ингэж нэг нэгээр нь мангас алах нь үр ашиггүй. Тэр анхандаа ур чадвараа ашиглах бодолгүй байсан ч нөхцөл байдал түүнийг хүч хэрэглэхээс өөр аргагүй болголоо. Тиймээс тэр сүүдэр амьтан дуудан үлдсэн мангасуудыг үргэлжлүүлэн агнах тушаал өглөө. Ид шидийн энерги ойн бүх хэсэгт тархаж. Даралт нь маш хүчтэй байсан тул алсын мод хүртэл чичирч эхлэв. Мангасуудын үүрний гүн агуйд тэд тэр хүчийг шууд мэдэрчээ. Бүх агуй архирах, эсгэрэх дуугаар дүүрв. Нэг мангас төвчээр алдаж би төрүүлж дайрна гэж бодсон ч бусд нь түүнийг татаж зогсов. Тэд хэлв, хэрвээ чи сайхан хоол идэхийг хүсвэл хүлээж сурах хэрэгтэй. Тэд үнэндээ энэ хэсэгт орж ирсэн оролцогчдыг отож байсан аж. Гэтэл гинэд агуй хүчтэй дөргөв. Бүх мангасууд сэрэмжлэн боссон. Дуу чимээ улам чангарч байлаа. Дээрээс аянг шиг хурдан нэг хүн доош бууж ирэв. Тэр бол Хэндон. Тэр агуйн яг голд газардлаа. Тэр эргэн тойрноо харж баг зэрэг инээмсэглээд хэлв. Та нар бүр газар доор хонгил ухсан байна шүү. Тийм болохоор би та нарыг олж чадаагүй юм байна. Би бүр бүх ойг санасан. Мангасууд доогтой инээж. Манай өөрөө манай үр рүү орж ирлээ гэж бодлоо. Зон хурдан тойруулж хараад тоолов. 1 цэг 2 3 нийтдээ 20 орчим мангас байлаа. Энэ нь мангасуудын дунд баг зэрэг хөдөлгөөн үүсгэв. Тэр чангаар хэлв. Яагаад бүгд ингэж шуугаад байна? Дараа нь өөрийн сүдэрт дохио өгч бэлэн байхыг тушаав. Мангасууд түүнийг ан гэж бодож байсан тул сүдэр толгой дохин эзнийхээ тушаалыг хүлээж байлаа. Зон баг зэрэг инээмсэглээд энэ буу мангас үнэхээр инээдтэй юм гэж хэлв. Тэгээд тушаав, бүгдийг нь шатаа. Нэгийг ч битгий үлдээ. Нөгөө талд өөр нэг оролцогч бүх хүчээ төвлөрүүлэн тулалдаж байлаа. Хүмүүс түүнийг авраа идэвхжүүлж ур чадвараа ашиглаж байна гэж бодов. Түүний хүчний авраа тусламжтайгаар хайх хүрээнд маш их тэлв. Тэр энергийн тойрог ойн бүх хэсгийг хамарч байлаа. Тэр с ижигтэй хөдөлгөөн мэдрэв. Тэр даруй газар орныг ашиглан цум шиг агаарт үсрэв. Модны их бие дээрээс өшөглөн тэр хурдтайгаар дээрээс дайрлаа. Яг тэр үед нэг мангас доош үсрэв. Тэр даруй байгаа тодорхойлж нүд нь олз руугаа төгжив. Тэр тооцоолон бодоод эхний шатны бүх мангасыг 1 цагийн дотор устгаж чадна гэж үзв. Тэр огт эргэлзэлгүй зүхтэж буй мангасыг хөөж эхлэв. Бүх хүчээ цуглуулж тэр 4 дахь мангасыг устгав. Гэвч олзаа авах гэж гараа сунгах мөчөд гинэд өөр хүн гарч ирээд мангасын толгойг шүүрч авлаа. Гинтийн явдлаас болж Жан хэсэг хугацаанд гайхан зогсов. Тэр эргэж харахад ядарсан ч хурц харц нүдэнд нь гялсхийв. Тэр хүн бол Гинео байлаа. Мангас газар унаж цусны газарт тархан орсов. Түүний арга барилыг хараад Жан тэр даруй Редемон Гилдийн хүн гэдгийг ойлгов. Гинео бардам инээж авсан мангасын толгойг өргөн барьж түүнийг доромжилж байгаа мэт үзүүлв. Энэ нь түүний хулгайлсан 5 дахь олз байлаа. Үүнийг хараад Жан энэ цус буцалж уурн дээд цэгтээ хүрв. Тэр уруулаа чанга зууж, Жан уруулаа нимгэн зураас шиг чангалав.
Бусдын олзыг хулгайлах гэж Red Demon-уудын л хийдэг ажил гэж тэр ууртай хэлв. Ийм бохир зүйл хийхийг та нар л зүрхлэнэ. Чинчүү инээмсэглээд энэ бол тэмцээн. Олз хүнд шарьяалагддаггүй гэж хэлээд түүнийг чулуунаас ч тэнэг гэж шоолов. Жэйн гүн амьсгаа авч өөрийгөө тайвшруулахыг оролдов. Ийм олз хулгайлж амьдардаг хүнтэй маргах утгагүй гэж бодоод хүүтнэр бусдын хөдөлмөрийг сорж амьдрах нь хэн овгийн уламжлал байсан биз дээ гэж хэлв. Тиний ээжтэй энийгээд тэгвэл танай гэр бүл хизээнээс тэнгэрээ алдартай болсон юм гэж хариулв. Хоёр өөр удам төрсөн дайснууд мэд. Тиний шүдээ 100 уурн буцалж яг одоо түүнийг алчмаар санагдав. Гэвч тэр бодлоо өөрчилж ядаж 2 дугаар шат хүртэл амьд үлдээх гэж шийдэв. Жэйн зүгээр л инээмсэглээд нуруугаа харуулan бардам алхаж явхдаа өөрөө очиод тоглоод бай, тэнийг минь гэж юужиллаа. Тиньёгийн нүд улайж нудраган зангирч уурнаас чичирч байв. Тэр яг одоо очиод түүнийг уурж хаймаар санагдав. Гэтэл гинэд газар хүчтэй дөргөв. Асар хүчтэй дэлбэрэлт бүх ой даяар цуурайтав. Хоёулаа маргахаа зогсоож харцаа дэлбэрэлтийн зүг зэрэг эргүүлв. Дэлбэрэлт маш хүчтэй байсан тул Чинчүү хүртэл ухарч Жэйнч бас гайхан зогсов. Тэр даруй байлдааны аварга татав. Учир нь тэр сүйтгэх хүч орон зай өөрөө нуран унах гэж байгаа мэт санагджээ. Дэлбэрэлт ойг тас татан утаа галхаа сайгүй тархав. Энэ бүхэн хэдхэн минутын өмнө болсон бөгөөд бүх мангасыг бүрэн устгах тушаал өгсөн хүн бол Хэнзон өөрөө байв. Галын зуухны дүл асахад бэлэн зөвхөн эзний тушаалыг хүлээж байлаа. 104 дугаартай оролцогч огт эргэлзэлгүй тушаав. Бүгдийг үнс болтол нь шатаа. Систем зарлав. Hellfire Sword-ийн эцсийн галын чадвар албан ёсоор идэвхжлээ гэж систем зарлав. Тушаал ирмэгц гал дүрлцэн асч халуун секунд өнгөрөх тусам асар хурдан нэмэгдэв. Hellfire анхны ур чадвараа ил гаргаж түүний хүч аимшигтай хүчтэйгээр дэлбэрч гарлаа. Ууртай архиралт сонсогдож дүл бүхнийг залхих гэж байгаа мэд давалгаалав. Яг л ууртай галын луу шиг урагш дайрч замд таарлцсан бүхнийг хаман устгав. Түүний өмнө байсан мангасуудын сүрэг хамгийн түрүүнд бүх хохирлыг амсав. Шууд цохилт асар том цохилтын долгион үүсгэж түүний дараах доргилд ойн бүх хэсэгт тархав. Шалгалтыг хянаж байсан администраторууд энэ аимшигтай хэрнийг сүрдмээр үзэгдлийг хараад хэсэг хөшиж орхив. Систем зарлав. 104 дугаартай оролцогч эхний шатны бүх нөхцөлийг биелүүлж 2 дугаар хаалга руу шилжүүлэгдэж байна. Бүх танхим шуугиж эхлэв. Шалгалт дөнгөж ихсэн байхад тэр аль хэдийн шатыг дуусгасан гэдэгт хэн ч итгэж чадсангүй. Яаж тэр ийм хурдан давчих вэ гэж хүмүүс гайхаж байлаа. Өрөө бүхэлдээ шуугилдаж 104 дугаартай оролцогчийн файлыг гаргах гэж тушаав. Ийм авьяастай хүнийг заавал элсүүлэх хэрэгтэй. Ямар ч байсан шууд гэрээ санал болгох. Хонжон захирал хүртэл гайхсан байв. Тэр хүүг ердийн хэмжээнээс давна гэж бодож байсан ч ийм итгэмээргүй төвшөнд байна гэж төсөөлөөгүй. Алсаас ажиглаж байсан Сик удирдагчийн нүүрний хувирал өөрчлөгдөв. Тэр ийм хүчтэй хүн оршиж байна гэдгийг хүлээн зөвшөөрөхөд бэрх мэт байлаа. Тэр чимээгүйхэн эргэж яваад нүдэнд нь хар тооцоотой харц гялсхийв. Тэнд атаархал хорсол холилдсон байв. Дэлгэц дээр тэр аимшигтай дэлбэрэлтийн дүр зураг дахин гарч байлаа. Гол ажилтнууд үг хэлж чадахгүй шахан болжээ. Химжих төхөөрөмжийг эвдсэн тэр залуу одоо бүр хэтэрхий хүчтэй болжээ гэж нэг нь хэлв. Нарийн бичигээжэн баярлан юуны нэм мөрийг сэгсэрч нүдэн гялалзан харав. Би хэлсэн биз дээ. Тэр зүгээр нэг хүн биш гэж хэлв. Тэр ердийн хүн биш гэж би хэлсэн биз дээ гэж ээжэн хэлв. Тэр хүн нүрээ ярваагаад заа намайг сэгсрэхээ болооч гэв. Лэйхо гинэт бодлоо. Хүлээ, тэр нөгөө хүн чинь Жэнсэнг биш үү?
тэр баталгаажуулахын тулд хажууд байсан хоёр ажилтнаасаа асуув. Тийм биз дээ. Гэвч эргэж харахад тэд ч бас гайхсан байдалтай дуугүй зогсож байлаа. Тийм байна. Жэн Сэнг байна. Тэр залхаадаг өвгөн энд юу хийж яваа юм гэж нэг нь хэлв. Тэр жижиг биетэй мөртлөө өөрөөс нь 2 дахин том сүх үрж явж байлаа. Мангасуудын сүд болсон эмх замбраагүй тулааны талбар дундуур алхахдаа тэрнүүд нь байнга сэрэмжтэй байв. Тэр дутуу өгсөн нэг мангасыг олж харахад нүд нь гялалзав. Тэр даруй очиод сүхээ шууд буулгав. Асар том дэлбэрэлтийн дараа бүрэн үхээгүй мангасууд нилээд үлдсэн байлаа. 1, 2, 3. Ингэсээр тэр нийт 11 мангас цуглуулж чаджээ. Тэр 104 дугаартай залууг дагсан нь үнэхээр ухаалаг алхам байж гэж нэг ажилтан хэлв. Ажилтнууд гайхсандаа дуугүй ширтэж байлаа. Нэг нь эн чинь хууралт шүү дээ гэж хашгирсан бол нөгөө нь гэхдээ энэ шалгалтын сэдэв чинь дасан зохицох чадвар шүү дээ гэж маргав. Гэвч асуудал байсан. Жэн Сэнг угаасаа энгийн хүн, бүр сэрсэн хүчгүй, Нанавайкэнд нэгэн байлаа. Тэгээд ийм хүн ямар ирэхээрээ шалгалтад оролцож байгаа юм гэж нэг нь асуулаа. Эжен эргэж хараад инээмсэглэн Хэнзон тэр өдөр хэмжих төхөөрөмжүүдийг бүгдийг нь бодлуулсан шүү дээ гэв. Нөгөө хүн уучлаарай, гэхдээ энэ ямар хамаатай юм гэж гайхав. Тэгэхэд 100 яриа гарсан байв. Тэр хүн өмнө нь буруу үнэлэгдсэн учраас хэмжих төхөөрөмжийг зориуд эвдсэн байж магадгүй гэж нөгөө ажилтан одоо ч ойлгохгүй тэгээд гэж асуув. Эжен үргэлжлүүлэн тэр явдлын дараа байгууллага руу маш олон гомдлын захидал явуулсан гэв. Түүний тайлбарыг сонсоод нөгөө хүн тэсгээ болж эженгийн толгой дээр зөөлөн тогшоод сэр битгий дими зүйл яар гэж хэлв. Леоди дарга нар заримдаа чадваргүй байсан ч энэ удаагийн шийдвэр бүр буруу биш байж магадгүй гэж хэлв. Гэтэл гинэд салбарын менежерси та яг тохирсон үед ирлээ гэж нэг нь хэлв. Тэр 50-аар Жэн Сэнгийг шалгалтад оролцохыг би өөрөө зөвшөөрсөн гэв. Түүний үгийг сонсоод гуруулаа гайхсандаа нүдээ том болгож харлаа. Тэд асууж амжаагүй байхад тэр бүх түүхийг ярьж эхлэв. 3 өдрийн өмнө би нэг тайлан хүлээн авсан. Тэр өвгөн баригдсан гэж түүнийг нууцаар нэвтрэх гэж оролдож байхад барьсан байжээ. Тэр бүр биедээ тесрэх бөмбөгзүүлсэн байсан бөгөөд хаалгыг хүчээр нэвтлэх гэж байв. Үүнийг сонсоод эжен гайхан тэгэхэр тэр сэрч чадаагүйдээ цөхөрсөн байсан юм уу гэж асуув. Гэвч менежер хатуу өнгөөрөөгүй, чи буруу ойлгож байна гэж засав. Хэдэн жилийн өмнө хаалга эвдэрсэн Гэри Брейк ослоор түүний гэр бүл бүхэлдээ нас барсан. Магадгүй одоо түүнд үлдсэн ганц зүйл нь өшөө авах хүсэл байх. Үүнийг сонсоод тэнд байсан хүмүүс чимээгүй болов. Хэн ч ийм хүнд түүх байна гэж төсөөлөөгүй. Лио хатуу дуугаар хэрэг бид ийм уш хонзонтой хүмүүсийг үргэлж төвчээд байвал систем удахгүй норно гэж хэлв. Харин нөгөө хоёр нь шивнэлдэн инээлдэж түүний хит ноцтой үгийг шоолж байгаа мэт байлаа. Тэгээд Лио ичлээ гэж хэлээд би буруу зүйл хэлчих үү гэж асуулаа. Менежер баг зэрэг толгой дохив. Үгүй, чи зөв хэлсэн. Үнэхээр уучлах аргагүй зүйл. Гэхдээ энэ шийдвэрийн улмаас миний цалин 3 сар хасагдах байх. Гэсэн ч би ийм ховор авьяастай хүнийг олсондоо азтай. Гэтэл гинэд том дэлгэц анивчиж дүрсэнд сарниж эхлэв. Системийн алдаа гэд багийг хурдан дууд гэж тушаав. Дэлгэц дээр Хэнзон ийм дүрс чалга болж эхлэв. Дараагийн агшин Брэд Дэмон Гэллийн төв байр руу шилжив. Барилгын эргэн тойронд харуулууд нягт зогсож хамгаалалтыг маш чанга болгожээ. Нэг хүн ууртайгаар гар монитороо газар шидэв.
Тэр Сиюкигийн туслах руу дамжуулж хяналтын баг бүрэн эмх замбраагүй болчихлоо гэж хэлв. Туслах нь асуув. 104 дугаартай оролцогч нь 2 эсвэл 3 дугаар давхарт хасагдах ёстой байсан биз дээ. Сиюки 50 хариулав. Тэр бол манай туршилтын объект Генжилийг давж гарахаас өмнөх төлөвлөгөө. Туслах гайхан түүнийг устгах гэж байна гэж үү? Энэ арай хэтрүүлсэн биш үү? Гэв. Сиюки түүнийг дорд үзсэн харцаар хараад би зүгээр л хүүгийн жинхэнэ хүчийг шалгах жижиг туршилт хийхийг хүссэн гэж хэлв. Туслах дотроо бовтнож үүнийг чинь жижиг туршилт гэж байгаа юм уу? Гэж бодов. Үнэн дээр түүний хэмжээнд бол үнэхээр жижиг туршилт байлаа. Тэд 2 дугаар давхрын хаалганы ойролцоох мангасуудад мутцад орсон бодис тарьсан байв. Аврах баг үүнийг хараад гайхширч байлаа. Учир нь 104 дугаартай оролцогч үнэхээр онцгой чадвартай байв. Түүний улмаас оролцох ёсгүй нэгэн хүн санамсаргүйгээр Red Demon-уудын тоглоомд орчихжээ. Удалгүй тариур буудлаа. Ухаангүй мангасууд тэр дороо тариурт орсон эмэнд өртөж, биеийн аимшигтайгаар муширч эхлэв. Тэдний орилох дуу ван даяар цуурайтаж газар хүртэл чичирч байлаа. Хэнзон тэр дороо ямар нэг зүйл буруу байгааг мэдэрлээ. Тэр дуу өөрийн орох гэж байсан 2 дугаар давхрын хаалганы зүгээс гарч байв. Сүкүү өвчтэй нэгэд чи эрт өгөх тусам надад төвөг багтай гэж хэлв. Мутцын эм дахин мангасууд руу буудсаар байлаа. Доргой ан гүн рүү тархаж эмэнд орсон мангасууд зэрлэгээр орилж тэдний архиралт бүх ойг доргойж байв. Гинэд хөнгөн ханиалгах дуу сонсогдож. Хоёр талын сул чулуунууд хүчтэй хөдөлж эхлэв. Тэд мангасуудын маханд амьд хуйг шиг наалдлаа. Мангасуудын бие хэвийн бус хэмжээнд томорч, биеийн шавар шиг хуйгт бүрхэгдэн дээрээс нь утаа гарч эхлэв. Мутцад орсны дараа тэд бүр амнаасаа гал үлээж чаддаг болов. Даалгавар бийсэн гэж бодсон агент буцаж тайлагнах шийдвэр гаргав. Тэр энэ ажлынхаа төлөө сайн шагнал авна гэдэгт итгэлтэй байлаа. Гэвч тэр эргэж алхах мөчид арын даалгаврын самбар гинэд дэлбэрэв. Тэр унтуулах хийний үнэр мэдэрлээ. Хавханд орчихлоо гэдгээ ойлгоод шүдээ 100 секунд хараан зөвхөө удалгүй унтуулах юм нөлөөлж агент хүчтэй ханиалж бие хянах чадваргүй болов. Эмийн нөлөө эхэлжээ. Тэр чимээ маш мэдрэмтгий болсон мангасуудын анхаарлыг шууд татав. Тэд шууд тийшээ дайрч эхлэв. Агент одоо өөрөө олж болсноо ойлгов. Тэр эргэж хараад энэ удаа амьд үлдэх хэцүү гэдгийг мэдэрлээ. Нэг мангас яг урд нь хитгэн алхмын зайд ойртож байв. Яг тэр үед нэг хүн тулааны бүсэд орж ирэв. Тэр бол Хэнзон байлаа. Түүний хүйтэн харц бүх газрыг шүүрдэн харав. Тэр эргэж тойрч яваад байгаа мэт гарцгүй байдалд орсон мэт санагдав. Түүний гарт байсан байршил тогтоох төхөөрөмж гинэд ажиллахаа болив. Дохойн бүрэн алдаж ашиглах боломжгүй болжээ. Гэтэл гинэд түүний өмнө нэг цогцос харагдав. Энд юу болсон юм бэ? Тэр цогцос оролцогч шиг харагдахгүй байлаа. Хэнзон энэ явдлыг байгууллага одоогоор мэдэхгүй байж магадгүй гэж сэжиглэв. Тэр орчны уур амьсгал ер бусын байгааг тод мэдэрч байлаа. Тэр даруй хэн нэгэн түүний замыг зориуд хаах гэж байгааг ойлгов. Яг тэр үед моднуудаас хэдэн зуун нарсны боргоцоо түүний дээрээс бороо шиг асгарч эхлэв. Хэний хэд хурц рефлекс түүнд тэр даруй эргэж хамгаалалтын байрлал авах боломж олгов. Тэр хамгийн жижиг зүйлсийг хүртэл үл тоомсорлсонгүй, анхаарлаа огт сулруулсангүй. Гэвч түүний сэлэн боргоцоонуудтай хүрэх мөчид хэн гайхширлаа. Тэд ердийн боргоцоо биш байв. Тэд гинэд галд автлаа. Дараагийн мөчид асар том дэлбэрэлт болов. Дэлбэрэлт маш хүчтэй байсан тул хэн хэсэг балмагдав. Тэр даруй хариу үйлдэл үзүүлж амжсангүй. Сайн ажиглахад дэлбэрэлтээс гарсан энерги нь гал шингээх, бүр ман шингээхтэй төстэй байлаа. Гэвч тэр өмнөх ур чадвараа ашиглаж чадсангүй. Учир нь тэр чадвар кулдаун дээр байсан тул дахин идэвхжих боломжгүй байв. Тиймээс тэр яг одоогоор тэр чадварыг ашиглах боломжгүй байлаа.
Харин догшин мангас огт хүлээх бодолгүй байв. Тэр даруй илүү хүчтэй хоёр дахь галын довтлогоо хийв. Хэдэн зуун боргоцоо дахин идэвхжиж сум шиг хянзон руу харуулж эхлэв. Тэр мангасыг суурь хөдөлгөөнүүдээр хамгаалан тулаан хурдны ширүүн өрсөлдөөн болж хувирав. Хэн сэлмээ эргүүлэн ирж буй боргоцоо бүрийг тас цавчив. Ингэж удаан сунжруулах нь өөрт нь ашиггүй гэдгийг ойлгоод тэр даруй хөлийн үе мөчөө идэвхжүүлж хурдаа огцом нэмэгдүүлв. Хэн тэнгэрээс асгарч буй сум шиг боргоцоон бороог үл тоон шууд урагштай арилаа. Хүлээх тусам байдал илүү төвөгтэй болно гэдгийг ойлгосон тул тэр энэ тулааныг хурдан дуусгахаар шийдэв. Зон бүх хүчээ төвлөрүүлээд нэг хүчтэй цохилтоор мангасын биеийг нэвтцэхв. Дээрээс нь боргоцоон давлгаа тасралтгүй агаарыг зүсэж тэнгэрийг хүртэл шатаах мэт байлаа. Зон сум шиг эрэх дайралт бүрээс бултаж тулааны төв рүү шууд дайрсаар байв. Тэнд нэг чулуун тэнгэр дээгүүр тэнүүлж платформ гэрэлтэн хөвж байлаа. Мангас түүний цусан дах алан хядагчийн ирмэлцлийг мэдэрч биеийн чичирч эхэлсэн бөгөөд тулалдаанд бэлдэж байлаа. Хондан гартаа усран босч нүдэн ган шиг ширүүн авран дүвсэн мэт асаж байв. Хоёр хүч тухайн мөчид мөргөлдөхөд бэлэн болжээ. Эрчим хүчний ялгааныг хараад л ойлгомжтой байсан ч тэр ялгаа ой дундуур хүчтэй газар хөдлөлт үүсгэх хэмжээнд байлаа. Хондан зорилгодоо ойртоход гинэд тэр мангас руу нүрээ тулан мөргөлдлөө. Түүний бүх бие зогсож гар нь чанга атгсан хിവэр байлаа. Дайралтын авар нь одоо ч алга болоогүй байсан. Өмнө нь зөвхөн хагарсан том модны мөчөр харагдаж байв. Тэр хол явж унсан ч үйл явдал өөр хэсэгт шилжиж байна. Нэг оролцогч мангасны эцсийг зүйлтэйгээр гаргаж дундаас нь бүдүүн улаан шингэн туслуулан авч байв. Энэ хүн Жин Чон байсан бөгөөд үргэлж гайхалтай нарийн аргаар дайнд оролцдог. Бүдэг муу мангас зөвхөн ялагдсангүй, дотор эрхтнүүд нь бүрэн гаргагдсан байлаа. Систем мэдэгдэж оролцогч дугаар 14-нд нэг давхрыг дуусгасан болохыг батллаа. Хоёр дахь давхрын хаалганы координат гарч ирэв. Жин Чон бухимдан өөр хүний улмаас цаг алдаж буйдаа ууртай байлаа. Тэр зогсож бодолд автсан нүдэрээ тэнгэр рүү ширтэв. Гинэд түүний ард гадах зүйл илрэв. Гэрэлтэй гайхалтай зүйл нисэж ирж байлаа. Жин Чон шууд гарт аван нүдэндээ гэрлийг зөв тусгахын тулд нухслав. Хайрцагны дотор ампул хоёр шидэд тэмдэг жижиг захидал байлаа. Тэр захидлыг нээж удаан уншив. Нүдэнд нь ухаарал гялалзав. Тэр уншиж дуусмагц захидал гинэд галд автсан. Жин Чон аш руу эргэж харахад Хондан буюу оролцогч 104 нь одоо хүртэл нэг давхраас гараагүй байв. Үйл явдал дахин шилжиж Хондан болон мутцд орсон мангасын тулаанд төвлөрөв. Мангас руу чиглэсэн сүүлчийн алдсан дайралтын дараа Дэсон баг зэрэг инээмсэглэв. Нүдэнд нь баг зэрэг харамсал илэрч байлаа. Тэр энэ мангасны хөгжлийг урьдчилан таамагласан хэмжээнээс хурдан гэж хүлээн зөвшөөрөв. Дараагийн удаан үргэлжилсэн тоглоомд цаг хүч зарцуулахыг хүссэнгүй. Тэр дахин төсөөлийн сүдэр хамгаалагчдаа дуудав. Тэдэнд үлдсэн мангасыг устгаж хоёр дахь давхрын хаалганы зөв чиглүүлэхийг тушаав. Тэр тесрэх модны самар нь эндхийн хамгийн үнэт мангийн их усүр болохыг олж харсан байлаа. Дон бүх энергийг ашиглаж сүдэр миноныг сорж идүүлэхэд чиглүүлв. Хондонгийн ганц үүрэг одоо урд шугамд бат зогсох байсан. Тэр ит өргөж модны самар альч байдлаар хүрхийг хаав. Дараа нь самрыг шатааж сүдэр минонуудынхаа идэх эрчим хүч болгон хувиргав. Мантай болсон самар бүр шатаад үлдэгдэл нь гялалдсан үнс болж үлдэв. Одоо энэ нь хамгийн үнэт тижээлэг их усүр байлаа. Хандэ зон инээмсэглэв. Өөрийн стратегидээ итгэлтэй тэр дотроо бодов. Дараагийн удаа эргэж ирэхэд өмнөхөөсөө ч хүчрхэг байх болно. Хангалттай энерги шингээсний дараа сүдэр минонууд хашгирч эхлэв. Эзнийхээ тушаалыг дагаж тэд бүгд мангас руу галзуу хурдтай дайрав. Бүх сүдрийн бөөгнөрл мангасыг тойрч самрыг идэхээ дуусгаагүй байлаа. Аажмаар тэд нэг зузаан хар шингэн бөөгнөрлөлт нэгдэв.
Мангас дайсны ирж буйг мэдэрч үргэж буй агаарт дайралт хийхээр үсэрчээ. Түүний амьсгал халуун утаа үүсгэж байсан ч тэр урд нь ирж буй эсрэг тал нь тамийн үүсгэсэн амьтан гэдгийг мэдсэнгүй. Сүүдэр минонууд там шиг харанхуйн бөөгнөрөлд нэгдэж хязгааргүй хар гэрлийн туяа цацруулан агаарт нисэж буй мангасыг барьж хэлбэрээ мянган гар шиг хувиргав. Тэд мангас гаргасан самрыг барьж авсан хондог дугуугаар бэлтгэлээ хийж тулалдаанд зориулан сүүдрүүдийг удирдаж эхлэв. Харин түүний дуу авиан дүүрэн призэрлэлтэй байсан. Хүчтэй долгионы дараа дэлгэц гинт хар болж хяналтын өрөөний мониторууд аажмаар тохиогоо сэргээв. Бүх багийнхан амьсгаа хураанд тамирчин ажиглаж байлаа. Тэд түүний гарамгай гэдгийг хэлж байв. Тэгээд 104 дугаартай тамирчны дүр зураг харагдтал бүгд гайхшрав. Яагаад ийм их хар утаа гарч байна вэ? Энэ чинь тропик ширэнгэн ой биш үү? Гэж хэн нэгэн асуув. Чимээгүй бай, нам бай гэж захирав. Дараа нь жинхэнэ дүр зураг ил болж аврах том мангас илэрчээ. Энэ үзэгдэл бүх хяналтын өрөөг дуугүй болгосон. Хинч тэр амьтныг тестэнд гарч ирнэ гэж төсөөлөөгүй. Багийнхан гайхаж ийм зүйл тестийн нэг хэсэг байх уу гэж бодов. Холын зайнаас салбарын менежер үүнийг хяналтаас гарсан амьтан гэдгийг шууд ойлгож царай нь цайв. Юунан санаа зовон асуув. Энэ яах вэ? Энэ чинь мутант амьтан шиг харагдаж байна. Тэр тестийг түр зогсоох хэрэгтэй биш үү гэж санал болгосон. Доонгод ойртсон ямар нэг яаралтай хамгаалалтын баг байгаа эсхийг хэлэлцэж эхлэв. Лио менежер рүү гүйж ямар ч амсгаагүйгээр яаралтай мэдээлэл авчирсан. Техникийн баг яг 104 дугаартай тамирчны дохойг олж илрүүлсэн бөгөөд туслах багийг тэр газарт илгээсэн байлаа. Тэр тамирчны аюулгүй байдлын тулд тестийг түр зогсоох санал тавьсан. Менежер бодолд дарагдан чимээгүй болов. Энэ нь ганц боломж байлаа. Гэхдээ тушаал өгөх гэж байхад Эжен гинэт дуудсан. Хүлээгээрээ хардаа тэр амьтан хөдөлж байна. Тэр үнэхээр тэр мангасыг дарсан уу? Гэжээ. Хин ч итгэхгүй байсан зүйл болж байлаа. Дараа нь үзэгдэл тахилын тулаанд шилжиж сүүдэр минонууд команд авсан даруйд аврах том мангас руу дуугүй хашгирах байдлаар давшив. Мянган хар гал шингэсэн гар бүх чиглэлээс тасралтгүй довтлогоо хийв. Мангас бүх довтлогооны хүчийг бүрэн мэдэрч биеийн хүчтэйгээр чичирч арсны хамгаалалтын чулуулгууд нь хагарч бутарч эхэллээ. Зузаан хуйг нь хэсгээр салж дотор нь орших сул цөм ил гарчээ. Яг урьдчилан таамагласан ёсоор. Асар том дэлбэрэлт гарч зузаан утааны баг нь агаарт дэгдэж ой дундуур шуурганы адил мошгорчээ. Хар утаа өндөрт өргөгдөн ялалтын тэмдэг мэд босч бүх ажилтныг уг дуугүй болгосон менежер дотроо статистик үзүүлэлтүүдийг шалгав. Гэхдээ систем тэдгээрийг бүртгэж чадсангүй. Үүнийг дэлгэцийн алдаа мэд бодов. Яг одоогоор тодорхой бус байсан ч эргэлзээгүй зүйл болж байгааг ойлгож эхлэв. 104 дугаартай тамирчин. Тэр одоо энгийн хүн биш болсон байлаа. Ажанг хараад гайхширсан хിവэрээ. Тэр үнэхээр тэр амьтныг ялсан. Үнэхээр галзуу юм. Гэж нэг эмэгтэй ажилтан хэлв. Юунд нь галзуу байна вэ? Энэ тесттэй ямар ч хамаагүй шүү дээ гэж тэр цэхээр хэлв. Ажанг одоо ч нөхцөл байдлыг ойлгоогүй байгаа нь илт. Зөвхөн хүлээ. Гинтрээ удахгүй 2 дугаар давхрын хаалганд хүрнэ. Хоёулаа маргалдаж байхад Лио менежерээс дахин асуув туслах багийг зогсоох уу гэж. Менежер толгой дохив. Одоогоор үгүй. Тэдгээрийг үргэлжлүүлж газар дээрээс нөхцөл байдлыг тайлагна. Энэ үед 14 дугаартай тамирчин өөрөө үйлдэл хийж байв. Тэр жижиг компасыг ашиглан нягт ой дундуур замаа олоход төвлөрөв. Чинчвэ хурдан хөдөлж нүдэрээ дохой тэмдэглэгийг хайж байлаа. Тэр хаалгын бүсэдл байх ёстой гэдгийг мэдэж улам гүн орон газарт орсноор компасын дохой улам хүчтэй болж алхмаа хурдан болгосон. Гинэт Кинчвэйг шүүрээ зогсов. Нүдэн сэрэмжилсэн гэрэл анивчжээ. Үзэгдэхээр давхрын шилжих хаалгад маш ойртсон байлаа. Утаа маш хурдан арилав. Энэ нь тулалдаан дууссан гэсэн үг.
Гэхдээ энэ миний асуудал биш. Энэ бол миний боломж. Компас өөрөө шатааж устав удирдлагын үүргээ гүйцэтгсэн байв. Гинчвээ итгэл дүүрэн инээмсэглэж Хондон үүнийг хэрхэн зохицуулах бол гэж бодов. Тулааны талбар дээр утаа гал үргэлжлэн дүүрэн байлаа. Хар цусны урсгал унсан амьтны биед асгарч байв. Хондон үхсэн амьтны биед орчлонгийн цус цацаж Сириовын легионыг дууддаг ёслол гүйцэтгэж байлаа. Амьтан гүн орноос сэрсэн мэд байсан ч гинэт чихний хөдөлгөөн хийж сонин энергээр бүрхэгдэж эхлэв. Ажилтнууд гайхан ажиглаж хоорондоо шивнэлдэв. Энэ удаад ямар арга хэрэглэж байна вэ? Гэж гайхав. Гимтсэн амьтны нүд гинэт тодорч нээгдэв. Бүрэн сэрсэн тэр амьтны дүр төрх бүх хүнийг мэл гайхшрууллаа. Хинч дуугарах зориггүй. Тэр амьтан амиорч дахин хүчрхэгдсэн байв. Дон хүүдэн хоолоогоор тушаав тэгээд ажлаа дуусгах. Хойш суулгүй хөдөл тушаал сонсоод амьтан сүрч толгоогоо бүхийлгэв. Дон хүүдэн гараараа газарт цохиж амьтныг тесрэх хурдтайгаар нисгэж илгээв. Нөгөө талд Чинчвэё ирв. Нүүрэндээ басамжилсан инээмсэглэлтэй. Тэр Хондон нэгдүгээр байр авах боломжгүй гэж итгэлтэй байлаа. Гэвч яг тэр мөчид объект түүн рүү хурдан ирж тэрний өмнөөс өнгөрч гинэт хурд аван хол явлаа. Гинчвэё толгоогоо илж юу болсныг ойлгохгүй байв. Гадна талд холбооны төвд хүмүүсийн айсан дуу чимээ гайхшралт цуурадлаа. Сиукидиуба түүний дагалдагчид төслийг дуусгаад буцаж ирж байв. Тэд Хондонг замаас нь зайлуулах төлөвлөгөө амжилттай болсон гэж итгэж байлаа. Гэхдээ тэдний гол танхимд юу хүлээж байв гэхээр Гинчвэё тэрний өмнө гарч юу болж байгааг ойлгож чадаагүй дүр зураг байлаа. Тэрний ус үүмүүлэн, царай нь цайсан, бүхэлд нь ялагдсан мэт харагдав. Нүд нь хоосон. Энэ нь Хондонгийн эсэргүүцлийн хүчний үр дүн. Түүний дагалдагч амжилтгүй болсон байгааг харуулж байлаа. Цүкүри шүд 100 дотроо түүнийг тэнэг гэж хараан зөвхөв. Энэ бүх явдал ердөө хэдхэн минутын өмнө болсон байв. Тэгэхэд 104-ээр оролцогч Хэндион шинэ үнэнч дагалдагчийг захирч амтсан байлаа. Тэр амьтны толгоон дээр зогсож дээгүүрээс бүс нутгийг ажиглав. Ой модны амьтны амьдрах мэдрэмж тусалж дан урд нь богино замыг хурдан олж илрүүлв. Дараа нь тэр Роккерийг огт эргэлзэлгүйгээр шууд дайргиж тушаав. Үүний дараа Дон дахин галын хааны галын хүчийг дуудсан. Гал хурдан тархан ойг бүрэн улаан дүлд автав. Модны игнийн нүүрс болтлоо шатаж үнсний дунд шин зам нээгдэв. Ингэж л Дон замыг цэвэрлэж галын хүчээр зам гаргав. Тэр Роккерийг зогсохгүй хурдлагыг тушааж ингэж хоёр нь эзэн ба амьтан галын тахилын далай дундуур агсамгалсан ойгоор гүйж байлаа. Галын хаанч тушаал биелүүлэн амрахгүйгээр дагав. Хяналтын өрөөнд ажилтнууд аимшигт дүр зургийг хараад гайхав. Нэг нь шивнэлтэв 104-ээр оролцогч хүнийх мөн үү ямар ур чадвар хэрэглэж байгааг систем бүртгэж чадаагүй. Аналист санал болгожээ магадгүй гэрлийн эффект эсвэл мангийн мэдрэгч байж болох юм. Одоогийн технологид юр бусын биш. Өмнө нь Жэнгтэй маргалдаж байсан эмэгтэй ажилтан инээмсэглэн тэр зөвхөн шат дамжлага цэвэрлэж чадахгүй контент бүтээх авьяастай. Шинжлэх ухааны киноч хийж чадна. Гинэт хин нэгэн ширээ рүү зохиход өрөв дэвтээсэн шиг дуугарч бүх баг эргэж харлаа. Цоко байлаа. Түүний нүүр улааж дагалдагчдынхаа бүтлгүүдлийг хараан зөвхөж байв. Хин ч ийм сэтгэл хөдлөл гаргана гэж бодоогүй. Лисио хурдан тэрнийг тайвшруулахыг оролдлоо. Учир нь хэрэв тэр үргэлжлүүлбэл нөхцөл байдал хяналтаас гарна гэдгийг мэдэж байлаа. Тэр ингэж аашлана гэж хэн ч бодоогүй. Гэвч Чиоко огтхон ч тоосонгүй. Түүний нүдэнд одоо зөвхөн дүрлэлтсэн уур хилэн л асаж байв. Түүний үнэнч нарийн бичиг шууд урд нь гарч ирэн лайхав дахин нэг алхамж ойртохгүй байхыг гуйлаа. Тэр ч өөрөө дөнгөж сая хэтрүүлснээ ойлгосон бололтой. Цүкүри эргэж хараад уучлал гуйж зүгээр л тэр гайхалтай тоглолтод хит их догдсон гэж тайлбарлав. Алсаас захирал Хон Жюнил энэ бүхнийг сэтгэл хангалуун ажиглаж байлаа.
Тэр дотроо хэн хичнээн овчин байсан ч ийм алхмыг урдчлан тааж чадахгүй байсан байх гэж бодов. Дараа нь тэр гинэт чивийг санаж тэр удахгүй ирэх ёстой гэж бодлоо. Туршилтын талбарт Чинчүү гүйцэгдсэндээ хараал хэлж шүдээ 100 урлаж байлаа. Түүний яг ард Шинчойч мөн урагш хүчтэй алхаж хурд нь огтхон ч дутуугүй байв. Чинчүү эргэж харахад тэр аль хэдийн ойртож байгааг хараад шууд бүх хүчээрээ гүйж эхлэв. Тэр дахин эргэж харахт завгүй байлаа. Одоо 50 байх цаг байсангүй. Удалгүй 2 дугаар давхрын хаалга тэдний өмнө гарч ирэв. Энэ удаагийн тулааны талбар бол хүйтэн манантай цастай уулын оргил байлаа. 1-р давхар шатам халуун байсан бол 2-р давхар яс хөлдөм хүйтэн байв. Дон дургуутсан эднэр үнэхээр санаа нь дуусчихсан юм байна гэж бовтнов. Дараа нь тэр өөрийн дуудсан мангасыг магтав. Хөөе Рокер, чи үнэхээр сайн ажиллалаа гэж хэлв. Рокер толгоогоо бүхийлхэн даруй буцаж алга болов. Энэ газар түүнд цааш үлдэх ёсгүй байлаа. Систем мэдэгдэл гаргаж 104-ээр оролцогчид баяр хүргэе. Та 2 дугаар давхарт хамгийн түрүүнд хүрсэн хүн боллоо гэж мэдээлв. Зон тэр даруй асуув. Бусд нь хараахан ирээгүй юу? Би одоо эхэлж болох уу? Систем хариуд нь шилдэг 5 оролцогч өөр хаалгаар эхлэх болно гэж хэлээд 2 дугаар давхрын даалгаврыг танилцуулав. Даалгавар нь цаст оргилыг эзлэх байв. Систем түүнд амжилт хүсв. Зон орчныг ажиглан уулын өндрийг хэмжихийг оролдлоо. Энэ уул үнэхээр аимшигтай өндөр байв. Яг нарийн хэмжих боломжгүй ч дор хаяж 5 км-ээс дээш өндөртэй нь тодорхой байлаа. Хүйтэн салхи хүчтэй үлээж цасан шуурга уулын оройг бүрхсэн байв. Жинхэнэ сорил одоо л эхлэх гэж байлаа. Ууланд авирах аялал албан ёсоор эхэллээ. Зон сорилтод орж ирээд алхах зураа бовтнов. Эхлэл нь л ийм төвөгтэй байхад цааш яах юм бэ гэж бодогдно. Тэр бусдаас онцгой оролцогч байсан учраас дрон камерууд түүнийг тойрон нисэж хөдөлгөөн бүрийг нь бичиж байв. Хэрвээ эднэр байхгүй байсан бол тэр аль хэдийн хамгийн хүчтэй чадвараа ашиглах байсан гэж бодлоо. Бусад оролцогчид ч мөн өөрийн эхлэх цэг дээр нэг нэгээрээ гарч ирэв. Дрон камерууд тэднийг ч мөн адил дагаж бараг хормонж завсаргүй хянаж байлаа. Доош харандаа нь дотроо бодлоо. Зэрэг анчид ихэвчлэн хүнд хөдөлмөр хийж амьдардаг гэж сонссон. Гэхдээ ямар ч байсан тэд бол awakening хийсэн хүмүүс шүү дээ. Тэр үед Чинчүү гарч ирэв. Тэр туршилтыг дотроо хараан зүхэж байлаа. Оролцогчдыг өөр газраас эхлүүлж байгаа нь утгагүй санагдав. Шүдээ 100 бодлоо. Хэрвээ намайг ингэж дахин өдөөн хатгасаар байвал эхлээд тэр нөхрийг л дуусгахаас өөр аргагүй. Тэр хэн нэгэн ойртож байгааг мэдрээд гинэт эргэж харав. Одоо дахиад юу вэ? Гэж бодов. Тэр үед Джейн бас гарч ирэв. Тэр цас мөсөн дундуур сул дорой биетэйгээ чирэгдэн алхаж байлаа. Гар хөл нь бараг хөшиж унах шахсан харагдана. Хажууд нь дрон камер хөвж байгааг хараад тэр дотроо. Энийг арилгахгүй бол би юу ч хийж чадахгүй гэж бодов. Тэр эхлээд энэ саад болж буй камерыг зайлуулах хэрэгтэй гэж шийдлээ. Джейн өөрийгөө ухаан алдахгүй тулд хаяа нүрээ алгадаж үгүй. Би одоо унаж болохгүй гэж шивнэн тэр гэр бүлээ бодлоо. Тэд түүнийг эргэж ирэхийг хүлээж өдөр ирэх тусам хүчинд суларч байгааг санав. Энэ бодол түүнд багч гэсэн зориг өгч өвгөн шүдээ 100 хүйтнийг тисэж цааш алхасаар байлаа. Өвгөн өөртөө ер нь хүйтэн биш шүү гэж хэлэн алхаж байлаа. Гэвч дараагийн мөчид асар том цасан нуранг нурж ирээд түүнийг хаман авч одов. Тэр тусламж хүсэж хашгирсан ч шуургатай цасан дунд түүний дууг сонсох хүн байсангүй. Үүний цаана Чинчүү байлаа. Тэр ууртаагаар хашгирч Джейныг хэрэггүй шимэгч гэж харааж замаасаа зайл гэж орилов. Гэтэл гинэт бүх шууд дамжуулалтын дэлгэцүүд харанхуйлж унтарлаа. Хяналтын өрөө дахиад л имэх замбраагүй болов. Бүх дамжуулах төхөөрөмж болон дронууд дохиогоо алдаж дүрс бүрэн тасарчээ. Өрөөний буланд сокер чимээгүй зогсож байв. Гэхдээ юу болж байгааг тэр ойлгож байсан нь нээлт.
Тэр дотроо одоо тэр хөдөлж эхлэх гэж байна. Надад дахиж урам хугалах хэрэггүй шүү, Гинтрио гэж бодлоо. Уулын оройд шуурга улам хүчтэй болж салхи уулыг нураах мэт үлдсэн. Үлдсэн оролцогчид ч бас оргилын бүсэд хурж ирсэн байв. Одоо тэдний даалгавар бол хамгийн оройд авирах нэг оролцогч өдрөгөр манай баг хамгийн хүчтэй болохоор энэ хэцүү биш гэж хэлж амжаагүй байтал Гинтрио түүнийг өршөөлгүй өшөглөж цасан нөхрөө шидэв. Хажууд байсан хамтрагч нь цочирдов. Түүнийг ингэж харгас авирлана гэж огт бодоогүй. Гинтрио одоо хэтэрхий том биетэй болжээ. Булчин нараатан шиг овоож тэр өрсөлдөгчийнхөө толгойг барин төмөр хавчаар шиг хатгав. Дараа нь түүнийг хүүхдийн тоглоом шиг өргөж хашгирлаа. Аква чемпионоос авсан ампулын хүчээр тэр замд нь саад болсон хэнийг ч бод нэргэн гэж тангараглав. Нөгөө талд Чио Жэнж бас шалгалтаа дуусгахын тулд хурд нэмж байв. Гэтэл урьдчилан таамагласанчлан хэмжих төхөөрөмжүүд гинэт доголдож эхлэв. Мэдрэгчүүд байн холболтоо алдаж. Амчтын хэмжилтийн систем бараг хэрэггүй болж эхэллээ. Тэр гайхан бодов. Яагаад бүх электрон төхөөрөмжүүд нэгэн зэрэг унтарч байгаа юм бэ? Ямар нэг ер бусын зүйл яг одоо болж байлаа. Дрон камер бүгд тесрэлтээр сүйдэж тэнгэрээс унаж унав. Энэ нь яг Дунгийн хүсэж байсан зүйл байлаа. Бүгд нь эвдэрлээ. Сайн байна. Одоо юу ч саад болохгүй. Одоо би хинч харахгүйгээр чөлөөтэй үйлдэл хийж чадна гэж тэр бодов. Дунгийн энгийн хүчээр авирахыг зогсов. Тэр шууд шөнийн хуйг дуудлаа. Аваргуудыг устгахад зориулагдсан онцгой хуйг. Үүнтэй хамт өгөгдсөн домогт сэлэмний өвч ирэв. Дараа нь тэр моргүүгээр шууд цасан шуурганд унах шийдвэр гаргав. Тэр үед Чио Жэнг гинэд ямар нэгэн ер бусын зүйл мэдэрлээ. Том сэрээтэй амтан огцом тэнгэрт шувтлаа. Тэр нь оролцогч 104 байлаа. Тэр авраар нисч чадах юм уу? Гэж Чио Жэнг гайхан харлаа. Тэр үед дун зөвхөн хуйгаа удирдахад бүх анхаарлаа төвлөрүүлв. Хуйг нь түүнийг агаарт хөвж шууд уулын оргил руу чиглүүлэх боломжийг олгов. Нөгөө талд Гинтрио бүрэн хяналтаа алдсан байлаа. Тэр азгүй оролцогч дээр уур бухимдлаа бүхлээрээ унгааж цасан шуурганд салхи мэд цохив. Тэр галзуурсан байдлаараа үүнийг хийж байх зур дун аль хэдийн үзэгдэхгүйгээр нисчээ. Гинтрио цочирдон уурлан ханг харгас муулан хашгирч амьтад нэгээс нэг ампул уусан юм болов уу гэж бодов. Үйл явдал руу буцаж орвол Гинтрио бүтэн хурдтай гүйж битгий зүхтаж бай 104 гэж орилов. Директор Хон Жунилон жинхэнэ уурлаж эхэлсэн байлаа. Тэр шалгалтыг даруй зогсоохыг шаардаж менежерт асуув. Оролцогчдын аюулгүй байдал хамгийн чухал биш гэж үү? Менежер тайлбарлав. Цаг өгнө үү? Техникийн баг одоо нөхцөл байдлыг яаралтай шалгаж байна. Тэр түүнийг доромжлон инээмсэглэж байв. Яриагаа болоод өөрийнхөө замаар яв. Чи тэнэг. Гиншил зүгээр л толгой дохин өнгөрлөө. Огт хариу өгөөгүй. Гэвч Чио Вэнь улам ууртай болж байв. Тэр одоо анхаарал тавьж байгаа нь зөвхөн сэрэмжлүүлэг байсан. Маш болгоомжтой байх ёстой гэж. Дэс тооцоолж байхад тэр магадгүй анхны эсвэл хоёрдугаар давхарт байсан бололтой. Number 104 үргэлж хамгийн түрүүнд явдаг байсан ч. Одоо тэр 3 дугаар давхарт байлаа. Аваа хэмжигч нь алдаатай мэдээллийг харуулсаар эргэн тойрны аюулын талаар юу ч мэдэхгүй байв. Тэгж байтал түүнийг эзэнд шууд цохилт орж ирэв. Үүнийг хийсэн нь Гинжил байлаа. Хэн originally number 104-г устгахыг бодож байсан ч хувь тавилан түүнийг азгүй хүн болгожээ. Юу ч хийх аргагүй, зөвхөн хүлээн авах ёстой байв. Тэр ганцхан дуу гаргаж тэр солиод руу бухимдсан хараал хийлээ. Түүний fireball чадвар бүрэн боловсроогүй байсан ч пуужин шиг урсав. Энэ довтлогоог Хондон хийсэн. Тэр 3 дугаар давхарт байгаа бүх солиотуудыг хурдан устгахыг хүсэж байлаа. Fire King-дээ бүх монструудыг устгахыг тушаав. Fire King шууд ажиллаж эхлэв. Монструуд галд шатав. Дан гараж хөдөлгөх шаардлагагүй байлаа. Гэвч түүний нүүрэн дээр ядарсан төрх байв. Fire King маш удаан байна гэж бодож
Жижиг монструудаар цаг алдаж байгаад дургуйцв. Гэвч Point Mirror дээрх тоо огт хөдөлсөнгүй. Энэ нь ямар нэг зүйл буруу байгааг сануулж байлаа. Тиймээс Дон анхааралтай болж одоохондоо зөвхөн саад болж байгаа хэн боловч устгах шийдвэр гаргав. Хяналтын өрөөнд үйл ажиллагааны баг холбоо тогтоож чадахгүй байлаа. Сёко бодож байв, хэн таамаг зөв байжээ. Hedgehog Jennigan Pollard утгах нь зөв алхам байлаа гэж. Директор руу харж байгаад хэн Hong Joнд үнэхээр өрөвдөж байлаа. Ченгийн амьд үлдсэн ч тэрээр бараг ухамсаргүй эсвэл хагас мэдрэмжтэй үлдэх болно. Гинчилийн гинт довтлооны дараа Чурэн цус гоожхоо зогсоож чадсангүй. Тэр ойлон энэ шалгалтын дунд чи юу хийж байгаа юм бэ? Энэ солиотой хүн гэж орилов. Гинчил огт нуусангүй. Түүний сул биеийг харж амархан зориг болох гэж бодсон гэж хэлв. Гэвч хэн мэдэх билээ? Тэр Shield-ийг идэвхжүүлсэн. Чурэн шууд цахилгаан шиг хурдан шагаав. Тэр шууд тэр солиотын нүүр рүү хийв. Довтлогоо Гинчилийг хойшоо шидэв. Гэвч энэ нь түүнд илүү уур хүргэв. Түүний уур цуснд нь халаад тэр орил Ченгийн доромжлов. Ченгийн аль хэдийн цогцсон байлаа. Ийм шоолж Хонжон түүнийг цухтахыг заажээ гэж бодлоо. Яагаад гэвэл тэр сул байна гэж. Тэр нууц газар руу орж хүнд шархандаа анхаарал тавихаар оролдож байлаа. Тэр хурдан recovery skill-ийг идэвхжүүлж шархыг нь битүүмжлэх гэж оролдсон. Гэвч Чиншоо түүнийг дагаж шууд урд нь гарч ирэв. Ченгийн дахин тулалдаанд орсон. Тэр хурдан сэтгэж гартаа байгаа зүйлээ шидэв. Жакер нь шууд Гиншилийн нүүр рүү очиж түүнд ойчих шалтгаан болов. Боломжоо алдалгүй. Тэр маш хурдан шагаав. Шууд түүний сул газарт цохив. Тэр цохилт Гинчилг өвдөлтөөр давхарлууллаа. Гинчил агсам тавилгүй орилов. Чойрэн хурдан түүний нүүр рүү тохоогоор цохив. Жакерийн улмаас Гинчил юу ч харахгүй, зогсоох аргагүйгээр цохилтуудыг тэсвэрлэв. Түүний том биед тэнцвэрээ алдаж бараг унах шахав. Ченгийн гроул хийж тэр түүний дуудах нэр нь зөв биш гэж засав. Би шин Чурэн, SFD, Sun Team-д очиж тэр дахин хүчтэй нэг цохилт хийв. Гинчил гидсэндээ цохиулж унаад амаараа цус гоожууллаа. Цохилт нь маш хүчтэй байсан учраас тэр шидэгдэж их хол зам туулан бууж унаж явахдаа эргэлдэж унсан юм. Дээр нь нуруугаараа унаж гидсэн цооролгүй үлдсэнгүй. Хар улаан цус нь гоожиж байлаа. Чурэн санав тэрээр удирдагчийнхаа үгийг санаж байв. Хүмүүс одоо араатнуудаас ч илүү аимшигтай болсон. Одоо тэр бүрэн итгэж байлаа. Тэр үл тоосон байдлаар цустай шархаа атгаж тулалдааны талбараас гарлаа. Гадаа директор Хонжон чимээгүй ажиглаж байлаа. Бодолд автсан тэрээр өөрийн хүүхдийг аймхаа болгоогүй гэдгийг өөртөө хэлв. Тэгж байтал Дон цэгийн тоолууртаа одоо ч тэмцсээр. Ууртаагаар бие барин дуу алдлаа. Эдгээр хүмүүс яаж ийм зүйл хийж байна вэ? Шууд асуух уу? Гэж дотроо хэлв. Өөр нэг давхар араатангуудыг устгасны дараа ч Дэн өөрийн цэгүүд нэмэгдээгүй байгааг харлаа. Шин Чурэн сайхан газар орхисон бөгөөд бусад тоглогчдыг яагаад хараагүй гайхаж байв. Гинэт нэг зүйл түүний рүү хурдан давхиж ирэв. Энэ нь Гинчил байлаа. Шуналтай араатан шиг тэр аль хэдийн сэргэж ан хийхээ үргэлжлүүлэхээр иржээ. Чурэн аюул ойртож байгааг даруй мэдэрлээ. Гинчил шүд зууж Пюрхэчвэдээр шин Чурэнгийн нэрийг орлов. Тэр шууд ойлгов. Энэ удаа амьд гарахын тулд гүүхээс өөр аргагүй. Айдас түүний зүрхэнд шургалав. Юу болсон бэ? Тэр нь тодорхой төгссөн байсан биз дээ. Тэгээд яагаад амьд байна вэ? Түүний бодолд орж амжихын өмнө бүх зүйл дээр нь унав. Чурэнгийн урд Гиншил зогсож байлаа. Тэр түүнийг бэлхүүснээс нь тэрвэн хүйтэн чулуун шал руу хүчтэй цохив. Аимшигт Гиншил эцсийн ангаа барьсан байлаа. Тэр даруй харгислалгүйгээр олон цохилт өгөв. Чэн унлаа.
Нулимс өвдөлтөд нийлж урсаж цус нь хүйтэн шалыг улаан болгов. Гин шилийн бүх бид судас дэлбэрч нүдэнд pure rage-ээр гялалцав. Тэр ойрлов гүйц тэмц чи хэрэггүй хог гэж. Please subscribe! Subscribe now! Subscribe, please!